эмэгтэйчүүдийн эрхийн талаар ярилцахаар цугласан юм бол энэхүү ярианы салшгүй нэг хэсэг нь эмэгтэйчүүд манлайлах хийнэнд байж илүү олноороо засгийн газарт, их хуралд, эдийн засагт болон иргэний нийгэмд шийдвэр гаргах хэмжээнд байр суурь эзлэх тухай ярих ёстой. Монгол улсад эмэгтэйчүүдийг шийдвэр гаргах төвшөнд гаргах нь түүхийн улбаатай үндэсний хэмжээний зорилт байсан. Тийм ч учраас бид мянганы өвчлийн зорилтондоо оруулсан билээ. Харамсалтай нь энэ зорилт биелэх яагаачгүй байна. Ирчүүд одоогч дэлхийг удирдан жолооцор байгаад гэдэгтээ хүн болгон санаа нэрлэх баха. 195 орны 17% нь эмэгтэй төрийн тэргүүнтэй. Дэлхийн бүх парламентын суудлын 20% эмэгтэйчүүд бүрдүүлж байна. Гэтэл Монголд үүнээс ч доогуур буюу парламентод эзлэх хувь дөнгөж 14% байна. Эмэгтэйчүүдийн эдийн засгийн эдвэх өдөр ирэх тусам нэмэгдэж байгаа боловч аж ахуй нэгж байгууллагад ажиллаж байгаа эмэгтэйчүүдийн тоо буурах хандлагатай байна. Уул уурхай, олборлох болон барилгын салбар зэрэг хүчирхэг салбаруудад эмэгтэйчүүдийн тоо бага байна. Эмэгтэйчүүд нийгмийн үйлчилгээ, худалдааны болон эрүүл мэндийн салбар зэрэг хямд үнэлгээтэй салбарт төвлөрөн ажиллаж байна. Өнөөдөр эмэгтэйчүүдийн ажилгүйдлийн түвшин 6.6% байна. Энэ нь улс төр эдийн засаг нийгмийн тэгш эрхээ бүрэн эдлэхэд бэрхшээл үүсгэх нөхцөл болж байна. Улсын хэмжээнд нийт ажиллагчдын 55% нь хуваараа хөдөлмөр эрхлэгч, өрхийн үйлдвэрлэл, мал аж ахуйн үйлдвэрлэлд цалин хөлсгөө оролцогч зэрэг хөдөлмөр нийгмийн хамгааллын төрийн үйлчилгээ хүртэж чадахгүй иргэд байгаагийн дийлэнхийг эмэгтэйчүүд эзэлж байна. Цалингийн хэмжээ эрэгтэй эмэгтэй ажиллагчдын хувьд ялгаатай байсаар байна. 2012 оны эцсийн байдлаар эрэгтэйчүүдийн цалин эмэгтэйчүүдийнхээс даруй 10%-аар илүү байгааг статистик мэдээлж байна. Эмэгтэйчүүдийн ажиллах хүчний оролцооны түвшин 2007-оос 2009 онд 62-оос 63% байсан бол 2010 онд 56.2% болж буурсан байна. Энэ оролцоо буурахад эдийн засаг, хөдөлмөрийн зах зээлд гарч буй өөрчлөлтөнд нөлөөлөх боловч хүүхэд асрах, гэрийн ажил хийх, тэтгэврт эрт гарах зэрэг хүчин зүйлс гол нь нөлөөлж байна. Энэ шалтгаанаар эмэгтэйчүүдийн эдийн засгийн эвдэх эрэгтэйчүүдийнхээс дутуу байх явдал үргэлжилсээр байна. Монгол улсад гендерийн тэгш байдлын тухай хууль хэрэгжиж эхэлсэн нь томоохон ололтоо. Хуулиар төрийн болон улс төрийн удирдах төсөвт байгууллагын ажилтнуудын хүйсийн зохиг харьцааг хуульчилж өгсөн нь эмэгтэй хүний төрийн албанд орох албан тушаал ахих боломжийг баталгаажуулж өгсөн. Төрийн албан хаагчдын 50.4% нь эмэгтэйчүүд байна. Эдийн засаг нийгмийн хүрээнд хийх томоохон өөрчлөлт шинжилэлд гендерийн мэдрэмжтэй хандаж, гендерийн тэгшэрхийн үүднээс дүн шинжилгээ хийсний үндсэн дээр хэрэгжүүлж байхыг нийгэм биднээс шаардж байна. Эмэгтэйчүүд бид бүх шатандаа хамтран ажиллах шаардлагатай байна. 2008-аас 2012 онд улсын хуралд 3хан төлөөлөлтөй байсан эмэгтэйчүүд энэ удаад улсын хуралд тоогоо нэмж 11-үлээ болж чадсан. Энэ бол Монголдо томоохон амжилт мэт боловч хамгийн бага төлөөлөлтөй Аз номхон далайн бүсийн парламентын дундаж болох 18%-аас ч доогуур байгаа юм а. Бид анх удаа эмэгтэй гишүүдийн бүлэг байгуулж 5 намын төлөөллөөсөө үл хамааран нам харгалзахгүй хамтран ажиллаж байна. Бид эмэгтэйчүүд, хүүхдүүд, хөгжлийн бэрхшээлтэй иргэд, ахмадуудынхаа төлөө болон эрүүл мэнд, боловсролын салбарт хүчээ нэгтгэн ажиллаж байна. Бид орон нутгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд сонгогдсон эмэгтэйчүүдтэйгээ хамтран ажиллах, гэрээнд гар үсэх зурхаар бэлдээд байна. Бид дараачин шийдвэр гаргагч эмэгтэйчүүдийг бэлтгэх, эмэгтэй удирдагч бэлтгэх сургууль нээхээр ажиллаж байна. Өнгөрсөн 2 жил хагасын хооронд хэд хэдэн ажлыг бид хийлээ. Эмэгтэйчүүд цөөнтэй парламентын үед орхигдсон хүүхдийн цэцэрлэг, сургуулийн хүртээмжийг нэмэгдүүлэхэд гол анхаарлаа төвлөрүүллээ. Хүүхдийн цэцэрлэг жижиг асуудал мэт сонсогдовч цэцэрлэгт явж чадаагүй 80 мянган хүүхдийн эрх зөрчигдөж 80 мянган залуу ээжүүд ажил хийж чадахгүй цаашилбал 80 мянган өрх нэг хүний орлогоор дунджаас доош хэмжээнд амьдарч байна. Энэ асуудлыг шийдвэрлэхээр хүүхэд харах үйлчилгээний тухай хуулийн төслийг улсын хуралд өргөн мэдүүлээд хилэлцэх шатандаа явж байгаа. Төрөх эмнэлгийн хүртээмжийг нэмэгдүүлэх, хүүхдийн эмнэлийг нэмж барих, их барих нөхөн үржихуйн эмч мэргэжлийн тоог нэмэгдүүлэх тал дээр ажиллаж байна. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн нийгмийн хамгааллын чиглэлээр хуулийн нэмэлт өөрчлөлтийг өргөн барьж батлууллаа.
ахмадын тэтгэрт итгэмж, хөхүүл жирэмсэн эхчүүдийн тэтгэлэг, одонтоо ээж нарын урамшууллыг нэмэгдүүлэх болон хасахгүй байх тал дээр байнга ажиллаж ирлээ. Энэ хаврын чуулганаар гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэх тухай хуулийг хэлэлцүүлэн баталахаар бид ажиллаа эхлээд байна. Гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэх тухай хууль дахь олон заалт нь хэрэгжүүлэх механизмгүй үйл ажиллагааны зардалгүй явсаар ирсэн. Бодит амьдралд бид хохирогчийг хамгаалж чадахгүй байна. Хуулийг хэлэлцэж эхэлж байгаа энэ чухал үед эмэгтэйчүүд хөгжил оролцоо үндэсний чуулган болж байгаад би маш их талархаж байна. Энэ хуулийг батлуулахад та нарын оролцоо бидэнд хэрэгтэй байна. Жижиг бизнесийн салбарт ажилладаг эмэгтэйчүүдийн эдийн засгийн оролцоог үнэлж баршгүй. Энэ салбарт ажиллаж байгаа олон мянган эмэгтэйчүүдийг дэмжих нь манай бүлгийн үүрэг юм а. Жижиг бизнес эрхлэгч, жижиг үйлдвэрлэл эрхлэгчид нь томоохон аж ахуй нэгж болон төрийн байгууллагуудын бий болгож байгаа ажлын байрнаас хамаагүй олон ажлын байрыг бий болгож байдаг. Тэд өөртөө ажлын байр, гэр бүлийн гишүүдтэй ажлын байр, мөн дахиад 2-3 хүнд ажлын байр бий болгодог. Энэ олон жижиг ажлын байрыг нэмж үзвэл Монголын эдийн засагт нөлөө үзүүлж байгаа томоохон салбар гэдэг нь ойлгомжтой юм а. Гэвч энэ салбарын юмнаас хоцорч хохирсоор байна. Зээлийнхүү өндөр, цахилгааны төлбөр өндөр, ашигын татвар өндөр, түрээс өндөр, техник технологи хуучирсан зэрэг мянган бэрхшээл байна. Эмэгтэй бизнес эрхлэгчид өмч хөрөнгө, газар эзэмших, мэдлэг, мэдээлэл дутмаг, зээл авч бизнесээ өргөжүүлэх боломж муу, сургалт, сурталчилгаа муу байна. Олон мянган эмэгтэйчүүд, тэр дундаа өрх толгойлсон олон эмэгтэйчүүдийг эдийн засгийн хувьд хүчирхэгжүүлэхийн тулд энэ чиглэлийн хууль тогтоомжийг сайжруулах бодит шаардлага байгаа юм а. Энэ хаврын чуулганаар улс төрийн намуудын тухай болон сонгуулийн тухай хууль хэлэлцэх гэж байна. 2005 онд улсын их хурлд нэр дэвших эмэгтэйчүүдийн квотыг 30% баталж байлаа. Харамсалтай нь 2007 оны 12 дугаар сарын 30-ны өдөр хүчингүй болгосон. Үр дүн нь 2008-аас 2012 оны улсын их хурл 3хан эмэгтэй гишүүнтэй байлаа. 2011 оны сонгуулийн шинэ хуулиар 20% квоттой болсны үр дүнд 11 эмэгтэй гишүүнтэй болсон. Энэ хаврын чуулганаар хэлэлцэх сонгуулийн хуулийн төсөлд квотыг 30-аас доошгүй, жагсаалтад зипер системээр оруулах зэрэг хэд хэдэн заалтыг бүх шатны сонгуульд оруулахаар бид ажиллаж байна. Шийдвэр гаргагч олон эмэгтэйчүүдтэй болсноор аль ч шатанд шийдэгдээгүй олон асуудлыг шийдвэрлэх үүд хаалга нээгднэ гэж бид үзэж байна. Монгол улсын ерөнхийлөгч хэлсэн үгэндээ эмэгтэйчүүд нийгмийг бүхэлд нь харддаг. Эмэгтэйчүүд тухайн нийгэмд байгаа эрх мэдэлтэй, өмч хөрөнгөтэй хэсэг төдийгүй хамгийн их халамж шаардлагатай байгаа тэр хүүхдүүдийг, ахмадуудыг харж чаддаг. Нийгмийн асуудлыг бүхлээр нь харж чаддаг учраас эмэгтэйчүүдийг дэмжих ёстой. Нөгөөтэйгээр эмэгтэйчүүд үүргийн хариуцлагын өндөр мэдрэмжтэй байдаг. Өөрт ноогдсон эрх, нийтийн баялагийг хуваалцах чадвар эмэгтэйчүүдэд илүү байдаг. Гэрийн ажилдаа түүрдэхгүй байгаа эмэгтэй хүн бол төрийн ажилд түүрдэхгүй. Эмэгтэйчүүдийн тэгшэрхийн асуудалд эргэлзэж байгаа, эмэгтэйчүүдийн чадварт эргэлзэж байгаа тийм хүмүүс байвал Монголд ирцгээе гэж би хэлье гэж хэлжсэн. Энэ бол ардчлал, тэр дундаа ардчлалын нэг хэсэг эмэгтэйчүүдийн тэгшэрхийн оролцооны талаар баримтлах бодлогын илрэл гэж бид харж байна. Эмэгтэйчүүдийн асуудал бол хүний эрхийн асуудал, шударга ёстой холбоотой, иргэний оролцоотой холбоотой асуудал, эмэгтэйчүүдийн оролцоог хангасан нийгэм тогтвортой, хүнлэг ардчилсан байдаг гэдэгтээ хинч маргахгүй. Чуулганы үйл ажиллагааны амжилт хүсье.